Сайн байцгаана уу? Монгол гэртээ тавтай байрал. Манай зочноор өнөөдөр Сараа ирсэн байгаа. Тэгээ бид нар өнөөдөр яг гэхээр хуушуур хийж идэнэ. Сараагаар хуушуур хийлгүүлнэ гэж. За, тэгэхээр яасан бэ гэхлээр бид нар саяхан ихэнх хуушуураа ер нь бол хийцэн. Тэгээд бэлдсэн байгаа юм гэхээр гурлаа бэлдсэн, тахаа бэлдсэн байгаа. Одоо тэгэхээр илдээ, сайхан хамтдаа илдээд тэгээд ингээд чимхээд тэгээд хэдэн хуушуур шараад тэгээд л болоо. Хийя. За, өмнө нь ер нь хуушуур хийж байсан үү? Тий, орондоо хийсэн. Монголд байхдаа юу? Монголд бас Унгард бас хийсэн. Тэгвэл зүгээр туршлагатай. Туршлагатай л юм байна. Тийм. Бараг. За, илдэхдээ сайн уу? Гурил илдэхдээ сайн уу? Чимхэхдээ сайн уу? Мэдэхгүй одоо Оролдоод л үзье тий. За. Let's try. Okay. Тэгэхээр би манайд өөр илдвэр байхгүй. Юу? Аха. А би за ингэж харсан Монголд. Аха. Тийм үү? Вау. Ёстой яг зөв болж байна. Үгүй аймар сайн Монгол хоол хийдэг юм биш үү? Бууз бас хийж байсан байх тий. Тий, хийсэн. Жишээ нь Хүмүүст оюутны байрт орондоо хийсэн. Аха. Ганцаараа хийх гэж үзчихсэн үү? Үзчихсэн. Хэцүү байсан уу? Зүгээр. Их хэцүү биш. Гэхдээ их удаан байсан. Аха. Аха. За, ингэж боллоо эсвэл болно. За, ер нь шүү дээ. Аа, хуушуурны гурил иймэрхүү байхад болно. Ер нь ямар ч байсан болно дөө. Би бол хамаагүй ч шүү дээ гэж. Энэ ямар мах вэ? Энэ гахай үхэр холилдсон зүгээр үү? Хонь мах биш үү? Хонь биш. Биш биш. Хонины мах идмээр байсан юм уу? Зүгээр. Хонины маханд дуртай юу? Тийм, дуртай. Аа, дараагийн удаа Хамгийн сайн. хонины мах тэр Хамгийн сайн хуушуур миний бодлоор хонины махтай. Харин тийм ээ. Тэгээд гадаадд чинь тэгээд ямар хонины мах олдохгүй юм биш дээ. Тэгээд за, одоо гурлаа шүү дээ. За. Нэг нэг ингээд гурлаа барьчих. Тэгээд энэ чинь махнаас аваад алган дээрээ тавиад. Чи өмнө хийсэнгүй юу? Ямар ямар хэцүү асуулт. Би өмнө нь хийсэн л дээ. Гэхдээ сайн биш байхгүй юу? Болоогүй юу? Болоогүй, дахиад хийх дуртай туршлага дутуу. Яана Сараагаас муухай чимхэж балай авах үе дээ. Өнгөрсөн. За, Ариука өнгөрсөн. Би өстө өнгөрсөн. Би ханиганд ирсэн. За, Ариука сунуучхны хонь хүн гэж бодоод хичээч дээ. Яана. Харъя даа. Өө, болж штэ. Үгүй, болоогүй. Бууз илүү амархан байна. За, одоо өнгөрсөн. Одоо өстө өнгөрсөн. Үзье. Би ингээл одоо ингээд арчд юм уу гэж бодоод тийм одоо зөв ч юм уу буруу ч юм уу. Аа, энэ Чамд бууз нь илүү амттай санагддаг уу? Хушуур нь амттай байдаг уу? Хуушуур кетчуптай илүү сайн. Гоё тий. Бууз соя соустай. Йоо. Гэхдээ өөр амттай. Миний бодлоор. Моринок санаж байна уу? Юу гэсэн бэ? Моринок. Морь унах. Морь унахыг санаж байна уу гэнэ? Би гэхдээ нөгөө нэг яг хотод өссөн байхгүй юу? Тэгээ морь ер нь бол бас тэгж унаж мунаагүй. Тэгээ ерөнхийдөө бол яг миний Монгол гэрийг яг энэ бичлэгийг хийх болсон санаа нь гэх юм бол би өөрөө нөгөө нэг хотод өссөн болохоор хөдөөнийхөө тийм соёлыг бас сайн мэдэхгүй. Тэгээд тэрийг сурангаа давхар ингээ бичлэг хийгээд явдаг болж байгаа гэх юм уу? Надаас л гоё хийж байна. За, зөв. За, бидний хушуур хийгээд дуусчлаа. Тэгээд манай хушуур Сарагийн хийсэн хушуур. За, тэгээд сүүтэй цаг маань цайны маань бэлтгэсэн байгаа. Баярлалаа. За, одоо хэдүүл амсъя. Би ч дээ. Би аягүй гоё явмаар байна. Энэ яг Сарагийн хийсэн юм шиг үү, тий? Мөн үү? Үгүй юм уу? За, би энд чинь гэнэ. Мм. Гоё байна. Аймар гоё. Яа. Газ идэж дуусахгүй. Байсан ба. За, бидний хийсэн ингээд жижигхэн наадам маань ерөнхийдөө ингээд их гоё болж байна. Тэгээд За, би бас баярлалаа. Ирсэн баярлалаа. За өнөөдөр ямар вэ? Гоё. Хэр гоё юм? Маш гоё. Маш гоё. Хуушуур ямар вэ? Аа, гоё байна. Мм. Сүдээ бас. За, бас би жоохон илүү нэг юм халуун байна. Халуун байна. Маш жоохон гоё. Тийм, угаасаа гадаа халуун байгаа байхад ингээд халуун цай уух угаасаа <laughs> жоохон хэцүү байна. Гэхдээ маш гоё байлаа. Тэгээд өнөөдөр хүрэлцэн ирсэнд баярлалаа. Сараадаа баярлалаа. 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 За, ингээд бидний бичлэгийг үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд манай YouTube сувагт маань subscribe дарахаа мартаваа. Баяртай. Баярлалаа. Болцсон уу? Биш байгаа. Аа, за, болцсон уу? Аа. Наад смартфон хийгээд Өөр аймар юм. За. Энэ ингэж байгаа зүгээр болчих юм аа. Дуу авчих чи. Үгүй, ер нь нэг содоо хөдлөх бас байхгүй юу? Содоо хуушуур юм гэх юм уу? Мэдэхгүй хоёр содоо ярихгүй юм хэлж байгаа. За, хурц суугаад сайхан юмаа эзэцгээе. За. Хуушуур идье, цайгаа ууя.